Өнөөдөр Box Pro дээр хэдүүлээ spinner case нэ. Case нэргээ хэр азтай байх нь үзэцгээе. Сая гэлээ. Дараа нь ямар case нээж юм бэ хэлээрэй. Надад бол нэлийн case нээх мөнгө бол байна зөө. Бас ингээд би дараа case наагүй бол нэлээд болж магадгүй зөө. Дарцгаая, дарцгаая. Дараа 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 200 200 унвал тэгээд л бас нэлээд 5000 дарна. Ерөөсөө над case Яа, унадаггүй шүү. Ямар азгүй байна би бүр. Нэг дүүгээрээ дарвал үзье. Маа дараарай. Яг чигээр дарсан. 150-ыг авчирлаа. Яа, ёо, ямар ёо. Энэ хоёр юу вэ залуусаа? Энэ хоёр юу вэ? За дараа шүү дээ. Яваа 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 залуу. Е юу вэ? Вау. Хэдэн мянган гэх гэдгийг харах уу? What? Унагаач. Одоо дараа бид нар 30 мянга, 30 мянган төгрөг. Яа, тийш өрцөн бэл дээ. Яа, зогсоор зогсоор. Oh my God. Ярьж. Ой ой ой. Ямар юм бэ? Лөө лөө. Oh my God. Зүгээр. Oh, what the fuck? Юу вэ? Гарна шүү дээ. Унахгүй юм уу те энэ? Унахгүй юм уу те ёо бүр хоёр зөрчлөө. Энэ 100 150 нэрээр яг 200 юм те. Эний чи би зөндөө тоглож олсон шүү дээ. Яа, хэдийн 36 мянга гарсан. Та түрүү арснуудаа нар гурав дараалан өнгөрсөн. Oh my God. Юу вэ? За арайч дээ залуу. Яа, яг яа, энэ бүр 1000 байсан шүү. Ингээд үзье. Ингэлээ. За одоо яа. Үлдсэнгийн бараг дүүгээрээ даргалж байгаа шээ. Нааш үү. Нааш. За дараач. Дараад өг. Дараад дараад. Дар дар. Дар чи үлдсэнгээр нь дараа дуусгаж. Энэ яг на ногоон яг ногооны ногооч даралтаач. Oh my God. Ногоон ногоон дарчих. Ногоон дээр нь дараа дараа. За бараг л хоёр дарах үлдээд байгаа юм.. За, хоёр л дарна зэ. What the fuck? Дахиад дар. Oh my God. Yes. Юу вэ, юу вэ? Oh my God. Хэдэн мянган төгрөг нээх гэдгийг харцгаая. Манай дүү энийг унаасан. За, хэдэн мянган төгрөг нээх гэдгийг харъя. Одоо би 10,000 төгрөг За. За, ма дарч ганцхан даралт шүү заяа. Ганцхан даралт. Би 200 унагаач, тэгээд дахиад дарна заяа. Yes! Yes! За, байж заяа. Ой, за. За, болгоцсон хөөе. За, дар хоёр дарах эрх үүсгэсэн шүү заяа. Вау вау вау. Oh my God. За, одоо. За, дахиад дар. Одоо бүр ганцхан дарах байх шүү. 30 яг болсон. Яа, за. За, өнөөдрийн бичлэг энэ хүрээд дуусч байна. Дараагийн case бол Oh my God. Ёстой. Жоо хүүхдэд харин юм шиг байна. Ямар ч цэвэр дараад. Тэгээд одоо юу гэж юм бичлэг дуусгах. Энэ хүрээд миний бичлэг дуусч байна. Дараа тэгээд энэ case нүүдээс энэ glove case ээс хийх нь. Тэгээд өнөөдөр ямар ямар skin.